Сайн байцгаана уу үзэгч та бүхэндээ лав гарагийн мэндийг айлтган дэвшүүлж байна. ТV-ийн мэдээний албанаас эрхлэн бэлтгэдэг төвийн бисэн мэдээллийн хөтөлбөрийнхөө ээлжит дугаараараа өнөөдөр онцлог мэдээллүүдэд толилуулах болно. Анхаарлаа хандуулна. За сайн байцгаана уу та бүхэндээ 11 сарын 6-наас 7-8-нд болох цагаарын нөхцөлийн талаар анхааруулга мэдээ хүргье. За 11 сарын 6-наас 7-нд шилжих шөнөдөө аймгийн зүүн хэсгээр 7-ны өдөртөө нийт нутгаар 7-оос 8-нд шилжих шөнөдөө зүүн хэсгээрээ ахиухан хэмжээний цас орж, цасан болон нойтон цас орж, цасан шуургахаар нөхцөл бүрдэж байна. За иймд малчид ард иргэд анхааруулхад за энэ хугацаанд бол цас орж үзэгдэх орчин хязгаарлагдаж зам даваанд цасанд хаагдах, автоцамд халтаргаа гуулгаа үүсэх нөхцөл бүрдэж байгааг онцгойлон анхааруулж байна. Цас орсны дараагаар агаарын температур өмнөх өдрүүдээс пүүтрэх төлөвтэй байгаа. Тийм учраас малаа ойрын бэлчээрт гарах зэрэг арга хэмжээг авч ажиллана. За ер нь бол эмнэлгийн ажилтны цалин үсийг нэмэгдүүлэх тал дээр улс орон даяараа тэмцэл хөтөлбөр өрнүүлээд явагдаж байгаа, хуулийн дагуу процессууд явагдаж байгаа. Дархан аймгийн эрүүл мэндийн байгууллагууд ажил хаях төвшөнд хүрсэн байна. Монголын эрүүл мэндийн үйлчний төв хорооноос өчигдөр хэвлэлийн багварал хийсэн. Эдгээрийг бол ер нь Дархан аймгийн эрүүл мэндийн байгууллагуудын үйлчний хорооны тэргүүлэгчд болон нийт гишүүд дэмжсэн байгаа. Улс орон даяараа өнөөдөр өглөө мэдээлэл өгсөн. Улс орон даяараа мэдээллийн хариу нааштай шийдэгдэхгүй бол 11 сарын 13-ны өглөө 8 цагаас улс орон даяараа ажил хаях асуудал үүссэн байгаа. Ер нь бол өргөж сум нэгдсэн эмнэлэг 900 гаруй гишүүд ажлын байран дээр болно. Олон нийтийг хамарсан нэгдсэн эмнэлэг гэхэд 500 гаруй ажилтны нийт ажилтны 75% нь эрс бүрдээд 75% нь эрс бүрдсэний 50% нь ажил хаялтыг дэмжих юм бол энэ хүчин төгөлдөр болж байгаа. Бүх байгууллагууд бол өрхийн госот медстоп эмнэлэг хоёр эмнэлгээс бусдуул нь бол ажил хаяхыг дэмжсэн байна. За ер нь бол ажил хаяхыг нөгөө төр хороонууд байгуулагдана. Мэдээж сэхээ амьдруулах яралтай тусламж төрөх хүүхэд ч юм уу эдгээр бол ажил хаягт бас зохион байгуулалтанд орж хаях баг. Ажил олгогч нартай зөвшөлтсөж аль хэсгийг нь яаж хаях вэ гэдгийг бол тодорхой хэмжээнд бас зөвшөлтсөж дараагийн процессыг явах баг. Одоогоор бол тодорхой болоогүй нь ажил олгогч нарт мэдгдлээ хургуулж байна. 13-ны 8 цагт ажил хаяна гэдгийг мэдгдлээ хургуулж байна. Тэрийг ажил олгогч нартай эргэж зөвшөлтсөж аль хэсгийг яаж ажил хаях тал нь тодорхой болно. Ер нь бол эрүүл мэндийн сайд бол цалин нэмнэ л гэсэн болохоос биш яг тодорхой хувь хэмжээг бол хэлэхгүй байна. Цалин нэмнэ, цалин нэмэгдүүлж ажиллана гэж байгаа болохоос биш яг боловсролын салбарыг бол 50% нэмээд үлдэгдлийн 26 оны хэдэн сард нэмнэ гэдэг ингээд бид нар бол зөвшөлт хүрчиж байгаа. Манай эрүүл мэндийн сайд бол яаж ийнэ гэхээр яг тодорхой хэмжээгээр тодорхой хувь нэмэгдүүлэх гэдэг шаардлага дээр бол байхгүй. Бөөрөнхийдсэн нэмэгдүүлнэ л гэдэг байгаа. Яг хэдэн хувиар яаж нэмэгдүүлэх нь бол тодорхой биш байгаа учраас энэ бол нөгөө хэлцээрийн зөвшөлтөд хүрэх хэмжээнд бол байхгүй. Нэгдсэн улсын байгууллагын хүүхдийн сан бол 5 жилийн хугацаатай улс орны хөтөлбөрийг засгийн газартай хамтарч төлөвлөгөөгөө гаргаад 2027 он хүртэл хэрэгжүүлэхээр ажиллаж байгаа. За энийхээ хүрээнд бол Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт нийт улсын хэмжээнд бид нэр үйл ажиллагаагаа явуулж хэрэгжүүлж байна. Үүн дээр бол салбарын чиглэлээр үйл ажиллагаагаа явуулж байгаа. Боловсрол, эрүүл мэнд, хүүхэд хамгаалал, нийгмийн бодлого, усан харин цэвэр эрүүл ах уу болон уур амьсгалын өөрчлөлт гэсэн чиглэлүүдээр ажиллаж байна. Энэ удаад бол бид нэр өнгөрсөн 2 жилд Дархан аймагтай хийсэн 2 жилийн төлөвлөгөөний маань хэрэгжилт ямар байсан? Яг орон нутгийн маань онцлог хэрэгцээ шаардлага юу байна? Түүнийг үнэлэх. За энэ үнэлгээнд дээрээс суурлаад ирэх 2 жилийнхээ төлөвлөгөөг ямар нөхцөл байдалтайгаар, ямар зураглалтайгаар гаргаж хамтарч ажиллах вэ гэдгээ тодорхойлохоор явж байна. За бидний хувьд гэх юм бол өнөөдөр яг салбар болгоноор төлөвлөлтөд уулзлаа. Дархан аймаг маань өөрөө их онцлогтой, хүн ам төвлөрсөн
өссөн, дайран өнгөрөх хүн ам ихтэй мөн одоо салбарын хөгжил бол бусад одоо аймагуудыг бодоход харьцангуй сайн. Гэхдээ бид нэр одоо хөгжлийн хүрээнд ямар алхмуудыг хийх юм, хүүхэд хамгааллыг ямар төвшөнд аваачих юм, орон нутаг маань өөрөө одоо хүүхдийн хөгжлийг хэрхэн хангаж ажиллах юм, энэ дээр одоо ямар техник арга зүйн дэмжлэг тусалцаа хэрэгтэй байх уу гэдэг чиглэл дээр бол манайх илүү хамтарч ажиллаж байна. 2 жилийн хугацаанд бид нэр одоо эхний ээлжинд туршилсан ажлууд маань гэх юм бол одоо Монгол гэрийн дул алга, уур амьсгалын өөрчлөлтийн хөтөлбөрийн хүрээнд бага насны хүүхдийн хөгжлийн төв, мөн одоо эрүүл мэндийн салбарыг одоо дэмжих чиглэлээр одоо эмхийн хог хаягдлын ариутгах машин, сангамж арын цэвэр эрүүл ахуйн чиглэлээр гээд яг наривчилсан ажлууд маань одоо тухай бүрдээ гараа явж ирсэн. За энэ удаад бид нэр юуг илүү анхаарч байна вэ гэхээр өнгөрсөн 2 жилийн маань төлөвлөгөө илүү ерөнхий гараад тухайн нөхцөл бүрдээ энийг ингэж наривчилж ингэж хоёр талаасаа ямар одоо санхүүжилтээр хамтарч ямар чиглэлээр хамтарч ажиллах одоо тэр наривчлууд нь ингээд тухайн цаг үедээ гарч явж ирсэн. Тэгээ бид нэр одоо энэ удаад бол илүү эхнээсээ наривчилж гаргах боломж бололцоог хайж байна. Тийм учраас энэ удаад бид нэр энэ үнэлгээнийхээ ажлыг энэ 11 сарын ихээр багтаагаад хийж байгаа. Үнэлгээ маань бол аль талаасаа ямар чиглэлээ илүү төлхөө анхаарч ажиллах вэ гэдэг л одоо заалтууд гарна. Энэ маань бол эх 2 жилийн төлөвлөгөөнд илүү тусгагдаад явна гэсэн үг. Тэгэхээр зэрэг одоо бид нэр усны чанарт, унтны усны чанарт илүү анхаарах юм уу? Эсвэл одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асуудал руу илүү анхаарах юм уу? Тэр маань илүү гараад явна. 11 сарын 17, 18-нд одоо бид нэр Улаанбаатар хотод бүх аймаг дүүргийн төлөөллүүдтэйгээ уулзалтаа хийхээр төлөвлөж байна. Энийг бол өнгөрсөн жил мөн 11 сард бид нэр хийж ирсэн. Энэ удаагийнх дээр бол илүү аймаг тус бүр дээр өөрийнх нь онцлог хэрэгцээ шаардлага тохирсон ямар төрлийн техник арга зүйн болон туршилтын одоо инновацлог ажлуудыг хийх боломжтой байгаа. Түүнийг бол илүү гаргаж тайлбарлах байх. Монгол Улсын засгийн газар нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан хамтран улс орны хөтөлбөр гэдэг хөтөлбөрийг 5 жилийн хугацаатай 23 оноос хойш хэрэгжүүлж байгаа юм байна. За энэ хөтөлбөрийн хүрээнд Дархуул аймагт одоо өнгөрсөн жилүүдэд болон одоо ирж байгаа 26 27 онуудад хэрхэн одоо хамтын ажиллагаа зохион байгуулах вэ гэдэг талаар өнөөдөр одоо ажлын хэсгийн уулзалтыг за мөн дээр нь одоо газар дээр нь нөхцөл байдлын одоо үнэлгээ судалгаа хийхээр нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас ажлын хэсэг ажиллаа. Бид өнгөрсөн жилүүдэд болохоор гол төлөв одоо удирдлага зохион байгуулалтын чиглэлээр, эрүүл мэндийн чиглэлээр, ус одоо ариун цэвэр, байгаль орчны чиглэлээр бол төсөлтөрүүдийг хэрэгжүүлсэн. За 26 онд бид мөн одоо эрүүл мэнд, хүүхэд хөгжил хамгаалал, боловсролын чиглэлээр бас хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр одоо шийдэлд хүрч байна. За өнөөдөр Дархуул аймагт ажиллаж байгаа ажлын хэсэг маань дээрх чиглэлээр одоо судалгаа, дата, статистик мэдээллүүдийг бас өдөөс хойш газар дээр нь авч ажиллах болно. Орон нутгийн түвшинд тодорхой хэмжээний ажлуудыг төлөвлөж хөрөнгө санхүүг одоо тусгаад за тэгээ буцаж зарлаг болоод олон улсын болон донор байгууллага нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангаас чимтлэг хүслэхээр төлөвлөсөн болно. За одоо жишээлхэд хамгийн сүүлийн жишээ бол бага насны хүүхдийн хөгжлийн цогц хөтөлбөр гэдгийг боловсролын яам, эрүүл мэндийн яам, хүүхд хөгжил хамгааллын яам одоо хамтдаа боловсруулсан баталсан байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд одоо ер нь хүүхдийг ээж эхийн хөвлөд за нөгөө төгөр 2 хүртэлх нас өөрөөр хэлбэл 3000 хоногийн хугацаанд одоо энэ хүүхдийн эрүүл мэндийн асуудал одоо нэн чухал байдаг юм байна. Энэ үүднээсээ одоо аймаг орон нутагт бага насны хүүхдийн хөгжлийн хөтөлбөрийг боловсруулж ажиллах гэдэг ийм чиглэл төлөвлөгөө одоо баталсан байдаг холбогдох яамдуудын хүрээнд. За энийг бол аймаг орон нутагтаа хэрэгжүүлэх стратеги төлөвлөгөөгөө бид батлаад үүний одоо гал бодит ажил болох бага насны хүүхдийн хөгжлийн төвийг бид нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн дэмжлэгтэйгээр Дархуул аймгийнхаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төв дээр 40 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар байгуулсан. За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За Sky Home төрөлцөн барааны бөөний дэлгүүр маань та бүхний сайн мэддэг 3000 8000 гэдгээр нь сайн мэддэг энэ дэлгүүр маань Магнолийн отхны B1 давхарлуу нүүгээд ирсэн байгаа. За хүүхдийн стресс тайлагч машин, онгоц, эвлүүлдэг тоглоом, лего тоглоом гэд ерөнхийдөө иймэрхүү олон төрлийн тоглоомнууд байгаа. За энэ дээр болохоор охид бүсгүйчүүдийн маань дуртай эмэг бөөгөж, хүзүүний зүйлд хавчаар, бугуувч гэд ерөн бүгд байгаа. За охтуудын ийм хөөрхөн даруулга, обро шиг охид залуучуудын маань энэ утасны зөвлөлтүүд
За энэ тасаг маань болохоор бичиг хэргийн тасаг байгаа. За бичиг хэргийн тасаг дунд ахлах ангийн хүүхдийн энэ стринг болон нэгдүгээр ангийн хүүхдүүдийн хурдан атдаг ийм үзэг, цавуу, тодруулагч гээд ер нь бол хичээлд хэрэгтэй бүхий л төрлийн хэрэгсэл байна. За манай энэ тасаг маань болохоор өдөр тутмын гэр ахуйн өргөн хэрэглээний бараанууд байгаа. За хөөрхөн ийм дэрний уутнууд манаас бүгд ирсэн байгаа. За энэ маань болохоор ингээ өнгө, хэлбэр, зураг олон төрлөөр ирсэн байгаа. За та хэд маань ирээд үзээрэй. За одоо ингээд ургац ногоо дарахад хэрэгтэй бас ийм 500 г-ийн багтаамжтай ийм шилэн савнууд маань. За энэгээр ингээд айл гэрт хэрэгтэй стакан, саруултай аяг, вино, вискиний хундаг гэх мэтчлэн ирсэн байгаа. За энэ аяг тавг угаадаг, жимс угаадаг энэ угаагч шингэм. За 500 г-тай угаалгын нунтгууд маань болохоор бүгд 3000. За 2 кг-тай угаалгын нунтаг 30 ширхэгтэй гэлэн бок. За 5 кг-тай угаалгын хуурай нунтаг маань бас худалдаалагдаж байна. За ийм шилэн чихрийн тавг, салаадны тавг. За дөрөвтэй ийм амтлагчны сав болон ийм ааруул чихэрний сав маань ирсэн байгаа. За ийм литр 500-тай шилэн данх маань бас ирсэн байгаа шүү. За энэ хүүхдийн саруултай аягнууд, за салфетигний сав маань болохоор ягаан цагаан хар гэд өнгөний сонголттой ирсэн байгаа. За энэ 2, 3, 5, 8, 10 литрийн цорогтой цороггүй давхар тагтай шилэн савнууд ирсэн байгаа. Бид та бүхэндээ уламжлалсаар орон нутгийн чанартай мэдээлэл хүргэсэн бол одоо уламжлалсаар Дархуул аймгийн 4 сумдын болон Сэлэнг төв аймгийн төвүүдийн цаг агаарын мэдээллийг хүргэе. Төвөмсийн мэдээллийн хөтөлбөрийн ээлжид дугаар энэ дөрөв өндөрлөө. Лав гарагийн мэдээллийн хөтөлбөрт хамт байсан та бүхэндээ баярлалаа. Маргааш пүрэв гарагийн мэдээллийн хөтөлбөрөөрөө эргэн уулзцгаая. Баяртай үзэгчдээ.